Улсын их хурлын дарга, эрхэм гишүүд ээ. Мэргэжлийн нэгдсэн холбооны эрх зүйн байдлын тухай хуулийн зарим зохицуулалт Монгол Улсын үндсэн хуулийг зөрчсөн эсэх маргааныг хянан шийдвэрлэсэн тухай Монгол Улсын үндсэн хуулийн цэцийн 2026 оны 2 дугаар дүгнэлтийг 2026 оны 4 дугаар сарын 2-ны өдөр Улсын их хуралд ирүүлсэнийг эдийн засгийн байнгын хороо Монгол Улсын их хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 84 дугаар зүйл заасны дагуу 2026 оны 4 дугаар сарын 15-ны өдрийн хуралдаанаараа хэлэлцлээ. Байнгын хорооны хуралдаанд Улсын их хурлын итгэмжлэсэн төлөөлөгч, Улсын их хурлын гишүүн Батнайрамдал Монгол Улсын үндсэн хуулийн цэцийн 2026 оны 2 дугаар дүгнэлтийн агуулгыг танилцуулсан болно. Эдийн засгийн байнгын хорооны хуралдаанаар Монгол Улсын үндсэн хуулийн цэцийн дүгнэлтийг хэлэлцэх үед Улсын их хурлын гишүүн Бадамсүрэн үндсэн хуулийн цэцэд гаргасан хүсэлт цэцийн дүгнэлтийн хүрээ хязгаарын талаар болон Монголын нэгдсэн холбооны эрх зүйн байдлын тухай хуулийг боловсронгуй болгох талаар асуулт асуулж хариулт авсан болно. Улсын их хурлын гишүүн Энхцэцэг мэргэжлийн холбоод хэт олширч зарим нь хувь хүний хяналтанд орсноор гишүүдийн эрх ашгийг хамгаалахгүй байх, санхүүгийн зөрчилтэй үйл ажиллагаа явуулах зэрэг сөрөг үр дагаврууд гарч байгаа тул салбарын эрх зүйн орчныг иж бүрэн шинэчлэх замаар мэргэжлийн холбоодын үйл ажиллагаа болон санхүүгийн ил тод байдлыг цэгцлэн сайжруулах зайлшгүй шаардлагатай талаар. Улсын их хурлын гишүүн Сэддорж мэргэжлийн болон спортын холбоод олноор давхардсан байдлаар байгуулагдаж хоорондын зөрчил маргаан нэмэгдэж байгаа тул мэргэжлийн холбоодын үйл ажиллагааг зохистойгоор цэгцлэх, хууль эрх зүйн орчныг боловсронгуй болгох талаар үг хэлсэн болно. Монгол Улсын үндсэн хуулийн цэцийн 2026 оны 2 дугаар дүгнэлтийг Монгол Улсын их хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 84 дугаар зүйлийн 84-ийн 2-ын 2 дахь заалтын дагуу Монгол Улсын үндсэн хуулийн холбогдох заалт бүрээр тус тусад нь санал хураалт явуулахад мэргэжлийн нэгдсэн холбооны эрх зүйн байдлын тухай хуулийн 6 дугаар зүйлийн 6-гийн 1 дэх хэсэгт мэргэжлийн нэгдсэн холбоог үүсгэн байгуулагдсанаас хойш 30 хоногийн дотор улсын дээд шүүхэд бүртгүүлэх хүсэлтийг хүргүүлнэ. 7 дугаар зүйлийн 7-гийн 1, 7-гийн 2, 7-гийн 3, 7-гийн 4 дэх хэсэгт 8 дугаар зүйлийн 8-ын 1, 8-ын 4, 8-ын 6, 8-ын 7 дахь хэсэгт улсын дээд шүүх 8 дугаар зүйлийн 8-ын 2, 8-ын 3 дахь хэсэгт 9 дугаар зүйлийн 9-ийн 3 дахь хэсэгт улсын дээд шүүхийн тамгын газар гэсэн Монгол Улсын үндсэн хуулийн 16 дугаар зүйлийн 10 дахь 14 дахь заалтад шүүхэд гомдол гаргах, шударга шүүхээр шүүлгэх эрхтэй 47 дугаар зүйлийн 1 дахь хэсэгт Монгол улсад шүүх эрх мэдлийг гагцхүү шүүх хэрэгжүүлнэ. 48 дугаар зүйлийн 2 дахь хэсэгт шүүхийн зохион байгуулалт, үйл ажиллагааны эрх зүйн үндсийг хуулиар тогтооно. 5 дугаар зүйлийн 1 дахь хэсгийн 5 дахь заалтад хуулиар эрх олгосон бусад асуудлыг шийдвэрлэх гэснийг зөрчсөн байна гэж Монгол Улсын үндсэн хуулийн цэцийн 2026 оны 2 дугаар дүгнэлтийг хуралдаанд оролцсон гишүүдийн олонх хүлээн зөвшөөрөх нь зүйтэй гэж үзсэн. Улсын их хурлын эрхэм гишүүд ээ, Монгол Улсын үндсэн хуулийн цэцийн 2026 оны 2 дугаар сарын 27-ны өдрийн 2 дугаар дүгнэлтийг хэлэлцсэн талаар эдийн засгийн байнгын хорооны санал дүгнэлтийг хэлэлцэн шийдвэрлэж өгөхийг та бүхнээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа. Эдийн засгийн байнгын хорооны дарга Сэддорж. За, мөнх чуулганы.